За хүүхдүүдээ. За ургамал амьтны эсийг бүтцийн ялгаагаа бүгдээрээ нэгдүгээр даалгаврыг бүгдээрээ хийцгээе. Харж тайлбарлах бичих даалгаврыг таяр минь хоорондоо ярилцж хагаад хийж гүйцэтгэнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл харж тайлбарлах хүүхд маань энэ ургамал амьтны эсийнхаа зургийг 1-5 дугаард юу дугаарласан байна гэдгийг бичих хүүхдтэй одоо яах нь даалгавар хийх хүүхдтэй хэлж өгнө гэсэн үг. За бодох хугацаа 3 минут. За хүүхдүүдээ бүгдээрээ нэгдүгээр даалгаврыг ажил дууслаа. За сурагч оюун дэлгүүр мэн одоо самбар дээрх саяны дээр даалгавар нэгээ одоо бүгдээрээ хүүхдүүдтэй тайлбарж өгзүүлье. За сурагч оюун дэлгүүр гадрээрээ. Алис. Цаатлан. За. Нэгтгэн бөө, хоёрдугаар нь эсийн мембран буюу эсийн бүхүүл, гуравдугаар нь цитоплазм, дөрөвдугаар митохондрийн татган бөөгөө. Нэгтгэн болохоор бүхгол, хоёрдугаар бөө, гуравдугаар холороолоос, дөрөвдугаар холороолоос татган гооч тайпаа. За мөн одоо засал нэгийг ажилласан шиг харж тайлбарлах бичих даалгавраа бүгдээрээ хоорондоо бас дахиад тохиролцоод аль хүүхд маань аль даалгавраа хийх гүйцэтгэс ярилцаарай. За хоёрдугаар даалгавар харж тайлбарлах даалгавар. Сурагч багшийн самбар дээр зурсан ургамал амьтны эсийн зургаас бич тэмдэглэх даалгавартаа сурагчид өөрийн ойлгосон зүйлээ тайлбарлаж бичүүлэх. За өөрөөр хэлбэл самбар дээр бичсэн зурсан зургаас та яах нь вэ? Энэ Венийн диаграм дээр ургамлын эсэд ийм ертөнцрүүд байна. Амьтны эсэд ийм ертөнцрүүд байна. Энэ хоёрын хоорондын ижил бүтцэн юу байх вэ? Тэрийгэ бичнэ. Зөвхөн ургамлын эсэд байдаг. Зөвхөн амьтны эсэд байдаг. Хоорондоо ижил бүтцлүүд нь яах нь энд нь бичнэ гэсэн үг. За бодох хугацаа 3 минут. За ингээд бүгдээрээ ургамал амьтны эсийн бүтцийн ялгаа хоёрдугаар даалгавар маш сайн амжилттай хийж гүйцэтгэлээ. За мөнх бэлгүүн урангой 2 маань гарч ирээд өөрс одоо хүүхдүүдтэй хоёрдугаар даалгаврыг бүгдээрээ хийж одоо хийсэн зүйлээ бусдад танилцуулъя. За урангой мөнх бэлгүүн 2 гараад ирээрээ. За ажлынхаа хугацаа авралт хэлбэр тайлбарж болно шүү дээ, тийм ээ. За таяр маань хэн харж тайлбарлаад бичих нэлээ. За энэ хоёрт урангой болохоор харж тайлбарласан юм байна. Мөнх бэлгүүн болохоор урангойгийн одоо харж тайлбарласан зүйлийг биш тэмдэглэсэн юм байна, тийм ээ. За тэгвэл одоо найзуудаа энэ даалгаврыг бүгдээрээ сайхан танилцуулъя хүүхдүүдтэй. Амьтны эсэнд митохондри байгаа. Ургамлын эсэнд холоропластрийн гооч яфраг байгаа. Ургамлын амьтны эс хоёрт нь бөомхон цитоплазм мембран байгаа. За энэ хоёр хүүхдээр харж болно бичих даалгавар дээр нь хийж гүйцсэн даалгавар дээр ургамал амьтны эс дээр алдаа гаргасан тохиолдол байна уу хүүхдүүдээ? Ижил бүтцтэй дээр нь алдаа гаргаагүй гэж байна. За тэгвэл ургамлын эс дээр ямар алдаа гаргаж вэ? Ургамлын эс дээр сая юу гэсэн бэ минийхөө? Маш чигээрээ. За. Ижил бүтцтэй орно. Тэгэхээр холороо ургамлын эс дээр юу байх ёстой вэ? Вакуал байх ёстой байсан байна. За тэгвэл амьтны эс дээр ямар юу гаргасан юм бол? Эсийн төв буюу централын тухай. За ингээд урангой мөнх бэлгүүн 2 маань даалгавраа маш амжилттай хийж гүйцэтгсэн байна. За баярлалаа. 3 дугаар даалгаврыг бүгдээр хийж гүйцэтгэе. Харж тайлбарлах, биш тэмдэглэх даалгаврыг хийж гүйцэтгэх хүүхдүүд маань хоорондоо тохироод энэ 3 дугаар даалгаврыг хийн хийж гүйцэтгэх хоорондоо ярилцаарай. Харж тайлбарлах хүүхд маань даалгавар нэг дээр өгсөн зургаас ургамал амьтны эсэд дугаарлагдаагүй ертөнцийг тайлбарлаж биш тэмдэглэх хүүхдтэй яах нь вэ? Тайлбарлаж өгөөд биш тэмдэглэх хүүхд маань ажлын хуудсан дээр амьтны эс дээр нь ургамлын эс дээр нь дугаарлагддаг эсүүдийг бич тэмдэглээрэй. За мөн энэ дараа хамтраад өгсөн одоо энэ ургамал амьтны эсүүдээс энэ самбар дээр хэмжүүлээс 3D одоо юм ургамлын муу амьтны эсийг өөрсдөө хамтраад нэг юм 3D моделийг бүгдээрээ хийж гүйцэтгэе. За хийж гүйцэтгэх хугацаа 8 минут.
За хүүхдүүдээ бүгдээрээ ургамал амьтны эсийн бүтцийн ялгаан 3 дахь даалгаврыг хийж амжилттай хийж гүйцэтгэлээ. Багууд болохоор 2 хүүхдүүд өөрөөсөө хийсэн ургамал болон амьтны эсээ хийх тайлбарлах хүүхдүүд байна уу? За сумья хөө оюун дэлгэр 2 гарыг гинэ. За бусад хүүхдүүд мань болохоор өөрсдөө хийсэн ургамал амьтны эсийн бүтцийн ялгаагаа бусад хүүхдүүдэд тайлбарлаж өгөөрэй хүүхдүүдээ. За ингээ хүүхдүүдтэй ийш ингээ харуулж байгаа тайлбарлаж байна. За нөгөө танаа багийн чиг шүү хэлээ. За чингүү маань нэг талын барьчих. За энэ хийсэй явуулж. За тайрын маань оюун дэлгэрийн баг, чингүүний баг хоёроос тайрын хин харж тайлбарлах байсан бай. За оюун дэлгэр харж тайлбарлаад биш тэмдэглэх нь болохоор чингүү хийж тэмдэглэсэн юм байна тийм ээ. За тэгвэл энэ амьтны эстээр дугаар 1 дээр юу гэж тэмдэглэдэг байсан бэ энэ дээр? Голчапра. Зааж өгöd байгаа тэн дээр зааж өгöd байгаараа. За бус хүүхдүүд нь сайн анхаараарай. За тэгвэл ургамлын эстээр нь юу байсан бэ? Цитоплазм, эндоплазмын торлог. За бусдынхаа хүнлээрээ өгдөөдөө. За бөмбөхний тэмдэглээг байжээ. За баярлалаа. За одоо өөрсдөө хийсэн ургамал амьтны эсийн бүтцийнхаа ялгааг сайхан хүүхдүүдэд харж байгаа тайлбарлаад өгөөрэй. За. Энэ хоор амьтны эсээ ингээд боо эндоплазмын торлог За ургамал. За чингүний хэд дээр ургамал эс дээр. За чингүү маань бол энэ дээр тусалцаа авъя гэж ах шүн тий хар тайлбарласан оюун дэлгэрээс тийм ээ. За тэгвэл оюун дэлгэрээ хийж өгөөрэй. Энэ бол ургамлын эсээ ингээд болохоор эндоплазмын торлог боо гачаахад дахандрын холоороо стопоо. Ингээд ургамлын. За тэмдэглэлтээр нь сумья хөө байсан юм тийм ээ. За тэгвэл тайлбарлах дээр за хэлээд өгч. За юу яагаад гэсэн бүтцүүдээ сайхан яагаад өгч. Хэлээд өгч. Дахандрын боо вакуал. Симбхүүл. За эдгээрийг бол яах нь вэ? Яг зөв. Эдгээрийг яах нь вэ? Өөрсдийнхээ 3D модель дээрээ оруулж өгсөн байна тийм ээ. За баярлалаа хүүхдүүдтэй. За ингээ өнөөдрийн хичээлд маш идэвхтэй оролцсон хүүхдүүдэд маш их баярлалаа. Ургамал амьтны эсийн бүтцийн ялгаагаа бүгдээрээ маш амжилттайгаар бусад даалгавруудаа хийж гүйцэтгэлээ. Хичээлд идэвхтэй оролцсонд баярлалаа хүүхдүүдтэй. За баярлалаа.